Тайваны сонгуул болохоос хэдхэн өдрийн өмнө буруу орчуулганаас болж батлан амгаалах юм иргэдээ сандрагчээ. Тодорхойлбол мигмар гарагт хэд тас хиймэл дагуул хөөргснийг хуучин гэж андууран иргэдийн гар утсанд сэрэмжлүүлэг илгээсэн байна. Иргэдийн гар утсанд хоёр хэлээр сэрэмжлүүлэг илгээхдээ англи хэлээр хуучин арлын дээгүүр нисж байгааг анхааруулжээ. Дараа нь батлан амгаалах юм мэдэгдэл гаргаж англи хэлний алдаатай орчуулгад олон нийтээс уучлалт гуйхын зэрэгцээ хятад улс хуучин биш хиймэл дагуул хөөргсөн гэдгийг тодтгов. Хятадын баруун өмнөд Сичуан мужидах Шичан хиймэл дагуул хөөргөх төвөөс Эйнштейн нэртэй хиймэл дагуулыг Long March 2C хуучингаар хөөргсөн гэж хятадын төрийн хэвлэл мэдээлжээ. Хиймэл дагуул тойрог замд орж хөөргөх ажиллагаа амжилттай болсон байна. Тайваны гадаад тэргийн сайд Жозеф Ву олон улсын хэвлэлийн баг хурал хийж байх үеэр уг сэрэмжлүүлгийг хүлээж авчээ. Тэрбээр энэ нь хиймэл дагуул хөөргөж байгаа гэдгийг тодруулаад сэтгүүлчдэд санаа зовох хэрэггүй гэж хэлээд хэвлэлийн баг хурлаа үргэлжлүүлжээ. Мөн Тайваны удирдагч Цай Инвэн өмнөд хэсгийн Каошун хотод хүрэлцэн ирж олон нийтийг санаа зовхгүй байхыг уриалжээ.